Сараас явдаг болоод ирсэн. Бид нар ч юм бол ерөөс автобусгүй байсан улсууд. Гэтэл одоо тэр нь 7 сараас хорон дарга маань өөрөө юу яагаад хөөцөлтөө явсаар байгаад энэ явдаг болоод ирсэн. Өшөө хүүхдүүд маань тоглодог талбай байхгүй байсан бол хадтын 5 дугаар гудамд бол сагсны талбайтай болсон. Одоо яг тэрийгэ төвшиглээд одоо бидний хүсэж байгаа юм маань юу вэ гэвэл нэгэнд тэнд хүүхдийн сагсны талбай бий болсон юм чинь өшөө хажууд нь байгаа газрыг ашиглаад хөгшин настай хүн өшөө бага насны хүүхэд тоглох бас нэг ийм талбай хийчих тийм газар байна. Тэрийг яаж игээд хөгжүүлээд тэрийг яаж игээд ингээд нэг айтайхан болгоод авчия. Тэгвэл сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж чадахгүй хүүхэд манай 20 дугаар хорон зөндөө байгаа. Манай 20 дугаар хорон цэцэрлэггүй. Тийм болохоор тэр хүүхдүүдийг гадаа шорон дээр байлгаж яснаас тэнд билегийн талбайг нь ашиглаад тогтчуулаад өгчих юм бол хөшин настай улсууд голцоо байдаг газар хүүхдээ салхилуултаа нарлуултаа тэнд авчиж тоглуулвал арай бас орчин зүгээр юм уу гэсэн талаас бид нар бас